8.11 Төсөөллийн төсөв. Улсын хурлын чуулганаар ирэх 2022 оны төсвийн төслийг хэлэлцэж байна. Засгийн газраас ирэх оны төсвийн орлогыг өөдрөгөөр төсөөлж хөгжлийн төсөв боловсруулсан гэж сангийн сайд мэдээлсэн. Учир нь Монгол улсын эдийн засаг коронавируст цар тахлын халдвараас болж 4.6% агшиж, төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 12% хүрээд байсан ч 2021 оны эхний хагас жилд 6.3% өссөн. Оны эцэгэхэд 6.5% хүрнэ гэж тооцоолж байна. Энэ өсөлт цаашид тогтворж 2022 онд Монгол улсын эдийн засаг 5% өсөлттэй байна гэж төсвийн төсөлд тусгасан. Хэдийгээр цар тахлын дараа дэлхийн эдийн засаг сэргэж эхэлсэн ч манай улсын хувьд энэ өсөлт хэвээрээ хадгалагдах хэсэг нь эргэлзээтэй. Учир нь Монгол улсын эдийн засаг дэлхийн зах зээл дэх уул уурхайн түүхийн эдийн үн ханшаас шууд хамаарч байна. Гэтэл нэг хэсэг үнийн өсөлт нь оргил үедээ очисон ч түүхийн эдийн ханш тогтворж цаашид буурах хандлагатай болж эхэлсэн. Тухайлбал зэсийн үн 2021 оны эхний 8 сард дунджаар 9,177 Америк доллар болж өмнөх оны дунджаас 50 орчим хувиар өссөн. Харин шинжээчид ирэх жил зэсийн дундаж үнэийг 8,915 Америк доллар орчимд байхаар төсөөлж байна. Нүүрсэл гэхэд 152 Америк долларт хүрсэн бол ирэх жил 130-аас 140 Америк долларт тогтворж ийн гэж таамагласан. Шинжээчдийн үзэж байгаагаар уул уурхайн түүхийн эдийн үн ханш өсөхгүй буурна гэдэг нь тодорхой байна. Эхлээд санхүү эдийн засгийн их сургуулийн доктор Мөнх Заяагийн ярихыг сонсъё. Олон улсын эдийн засгийн нөхцөл байдал бас тодорхойгүй юм нөхцөл байдалтай байна. Тэгээд энэхүү үед бол миний бодож байгаагаар бол нэгдүгээр өөдрөг төсөөлөл байна гэж харж байгаа. Тэгээд өөдрөг төсөөлөл байна гэж харж байгаа үндэслэл нь болохоор уул уурхайн бүтээгдэхүүний үнийн өсөлтийг өснө гэсэн хэвсэл нь хийрээсэн. Уул уурхайн бүтээгдэхүүн дээр үнийн өсөлт 21 онд бол гайгүй байсан байна л да. 21 оны эхний 8 сарын байдлаар гэхэд зэсийн үн 48%-аар өссөн байна. Төмрийн өдөр гэхэд 68%-аар өссөн байна. Нүүрс 21, газрын тос 55, алт 2%-аар өссөн гэсэн. Одоо ийм бодиттой гүйцэтгэл байгаа байхгүй. Гэтэл 2022 онд болохоор энэ нөгөө сангийн яамныхан өөрсдөө энэ төслийн төсөлтөөр тавьсан тоогоор харахад зэс бол 48% өсөлт үзүүлж исэн. Зэс чинь 3%-аар унана гэж өөрсдөө таамагласан байна. За хамгийн өндөр өсөлт үзүүлж исэн төмрийн өдөр 68%-аар өснө гэжсэн бол өөрсдөө буурна гэж бичсэн байна. Алт бол бараг хэвэндээ байх юм байна. Нүүрс экспортын орлогын дийлэнх хувийг эзэлж байгаа. Нүүрс 21%-аар өнгөрсөн онд өсөж исэн бол 22 онд бол 11%-аар өснө гэсэн ийм зүйл бол байна. Газрын тос бол яг өнгөрсөн онд огцом өссөн. Тэгэхээр дараа жил бол нэг их айхтар өсөхгүй гэсэн ийм хүлээлттэй байна. Тэгэхээр 21 онд эдийн засаг эрэг өсөлтөд гарахаар хүлээгдэж байна. Энэ эрэг өсөлтөд гарахад бол түүхийн эдийн эдгээр саяын дурдсан үнийн өсөлтүүд бол нэлээдгүй хувь нэмэр оруулсан байгаа. Гэтэл 22 онд энэ үзүүлэлтүүд бүгдээрээ ийм сөрөг өмнөх онтойгоо адилхан өсөлтийг авчирч чадахгүй гэсэн ийм таамаглал өөрсдөд нь байсаар байтал ер нь бол эдийн засгийг харьцангуй өндөрөөр төсөөлчихжээ. Энд бол дотоодын нийт бүтээгдэхүүний үзүүлэлтийг харуулсан байна л та. 19 онд 5%-тай байсан. За 20 онд хасах 5.3-аад үржсэн гүйцэтгэлээр нэг 4.56 орчим хувьтай. За гэтэл 22 онд бид нар 5% гэж төсөөлж. Тэгэхээр яг энэ эрдэс бүтээгдэхүүний үнээс хамааралтай байдаг манай улсын эдийн засгийн хувьд одоо энэний дундаж өсөлт чинь 20 орчим хувьтай эрдэс бүтээгдэхүүний үн өссөн байхад одоо ямар ч өсөлт байхгүй үед энэ яг адилхан гүйцэтгэл байх уу гэдг нь бол нэлээд эргэлзээтэй байна. Азийн хөгжлийн банкнаас одоо 21 онд танилцуулж исэн тайлан дээр болохоор Азийн бүс нутгууд бол эдийн засгийн өсөлт бол таарав байхаар байна. Ялангуяа энэ хөгжиж байгаа улс орнуудын хувьд болохоор эдийн засгийн өсөлт нь хямралын өмнөх үеийнхээс бол доогуур байхаар байна гэж байна. Тэгэхээр хямралын өмнө бид нэр 5.2 байсан бол тэрнээс доогуур байх юм шиг байна. Одоо энэ глобал үзүүлэлтээр нь хараад үзэх юм бол Хэдийгээр ирэх онд дэлхийн өндөр хөгжилтэй улс орнуудын эдийн засаг сэргэх нь тодорхойч хөгжиж байгаа орнуудын хувьд төдийлөн сайжрахгүй гэлээ. Тэр тусмаа манай улсын хувьд дэлхийн зах зээлийн эрдэс бүтээгдэхүүний үн ханш, хилгаалийн асуудал, экспортын нүүрсний хэмжээ зэрэг хүчин зүйл нь төсвийн орлогод шууд нөлөөлнө. Энэ эрсдлүүдийг бодитоогоор тооцож үзвэл эдийн засгийн өсөлтийг 5% гэж үзсэн хэд өөдрөг төсөөлөл гэж судлаачид хэлж байна.
Тэгвэл засгийн газраас эх оны төсвийг хэд өдрөгөөр төсөөлсөн үү? Энэ асуултанд сангийн сайдын өгсөн хариултыг хамтдаа сонсъё. Ирэх жил бол бас л бидний өмнө том сорилтын жил үргэлжилнэ. Гэхдээ дэлхийн эдийн засаг сэргэлтийн ийм үедээ байна. За бид ч мөн одоо соцрохгүй энэ том одоо эдийн засгийн тэр аццал дотор байх ёстой. Таны яг хэлсэн тоонууд бол та зөв тоонууд хэллээ. Гэхдээ энэ тоонууд бас харьцангуй эдийн засаг өсгсөн бидэнд өөрсдөө хүнд ч гэсэн том сорилтыг тавьж эдийн засгийн өсөлтөд хангах ийм орлогын төсөөллүүдийг тавьж оруулж ирсэн байгаа. За 4.6% эдийн засгийн өсөлттэй байна гэснээр бид 5% болгож сайжруулсан байгаа. За Төв банкны өсөлтийг харж байгаа Дипасон нь бол 3.7-оос 8%гээ 5.9%-ийн голчтой байгаа. Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, Олон улсын валютын сангаас хийсэн төсөөлөл бол бүр 6.5 гэж байгаа. Нэлээд ийм өндөр өсөлттэй байхаар ингэж харж байгаа. За бидний тооцоол бол харьцангуй бодит орлого дээр суурилсан. Биелэгдэх үз ийм одоо харьцангуй бодит байдалтай ойр гэх юм уу да. Ийм тооцоол оруулж ирж байгаа. Мөн орлого талдаа 13.2-ыг бид 15.7 их найд болж орж ирж байгаа. Монгол улсын төсвийн орлогыг бүрдүүлэхэд гадаад дотоодын олон хүчин зүйл нөлөөлнө. Гэхдээ энэ бүх бэрхшээлийг давж гарах, цаашлаад эдийн засгаа 5%-аар өсгөж тогтворжуулахын төлөө засгийн газар ажиллаж байна. Товчхондоо бэрхшээлийг сөрсөн өөдрөг төсөөлөл амбицтайгаар төслөн боловсруулж, эдийн засгийн 5% өсөлтийг зорилгоон болгож ажиллана гэж сангийн сайд онцоллоо. 2022 оны төсвийн хүрээний мэдээлэлд дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийг 5%, хэрэглээний үнийн өсөлтийн төвшинг 6.7%, төсвийн орлогын хэмжээг 15.7 их найд, нэгдсэн төсвийн нийт зарлагын дээд хэмжээг 18 их найд гэж тогтоогоод байна. Өөрөөр хэлбэл зарлага нь орлогоос давсан төсөл боловсруулсан. Үүнд судлаачид шүүмжлэлтэй хандж байна. Санхүү эдийн засгийн их сургуулийн багш доктор Мөнх Заяа. Төсвийн зардлын төлөвлөлт нь орлоготойгоо ерөөсөө уялдахгүй байгаа. Тэр нь бол бидний энэ төсвийн алдагдлын хэмжээнээс бол шууд харагдана л та. Тэнцвэржүүлсэн тэмцэл 18 онд 27 тэрбум төгрөгтэй, 19 онд болохоор 756-гийн алдагдaltaй байсан. За тэгээд тэрнээс 5-6 дахин ихсгээд 20 онд бол 4.4 их найдын алдагдaltaй. За гэтэл 22 оны төсөөлж байгаагаар болохоор 2.3-ийн алдагдaltaй. Тэгэхээр энэ бол дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 5.1%-тэй тэнцээд байгаа байхгүй. Тэр хэтэрхий өндөр алдагдал байна. Яагаад энэ орлогоо нэгдүгээр өдрөг төсөөлчөд тэр өндөр төсөөлсөн орлоготойгоо ядаж дүүцхүүц хэмжээний зардлаа төлөвлөж болдгоо юм бэ. Тэр тэргүй энэ одоо 18 их найдын зардал дээрээс чинь нэмэгдээд инфляц болон ханшийн дарамт орж ирэх нь бол ойлгомжтой байхад яагаад энийг танихгүй байгаа юм бэ гэдэг асуудал үүсч байна. За сангийн яамны тайлбар дээр бол зардлаа таньжаагаа гэсэн маш олон гоё юмнууд бол байсан л та. Жишээлх юм бол нөгөө төрийн албан агчдыг зайнаас ажилуулна, дээрэс нь машингүй болгоно, бензиний ямыг яана. Гэхдээ одоо яг энэ зардлын хүрээнд хийгдээд байгаа ажлууд нь бол төсөвтөө үзүүлэх нөлөөлөл нь маш багтай. Одоо тэр бензиний үнэ гэдэг чинь айгүй жоохон машингүй байх мах чинь бол чухал, гэхдээ айгүй жоохон. Гэхдээ өндөр хувийн жин дарж байгаа зүйлүүд дээр яагаад анхаарлаа хандуулахгүй байгаа юм бэ? Хэдийгээр 2.3 гэж төсөөлж байгаа ч гэсэн энэ бол 2.3 биш, тэрнээсээ их алдагдал гарна л та. Жишээлх юм бол 20 онд төсвийн үрээнийхээ мэдээлэл дээр болохоор 2 их найдын алдагдaltaй байна гэж батлуулчаад 2 дахин өсгөж байгаа байхгүй. 2.2 дахин өсгөцсөн. Тэгвэл одоо энэ чинь 20 оныгоо ковидтэй нөхцөл байдал гэсэн одоо бид нар ковидоос салаагүй. Тэгээ энэ үед бол бид нэр яах вэ гэхээр дахиад энэ чинь 2.3 чинь дахиад 2 дахин өсгөл баг. Судалгаа бол ингээ өөр юм харуулад байдаг. Гэтэл ингээд хийж байгаа төсвөл болохоор хэтэрхий өдрөг байгаад байдаг. Гол асуудал нь энэ өөрөө улс төрийн шийдвэр, төрийн эрх барьж байгаа нам, тэгээ тэрний мөрийн хөтөлбөр, яам тамгын газрууд, дээрэс нь улсын хурлын гишүүд, дээрэс нь орон нутгийн төсвийн ерөнхийлөн захирагч нар ерөнхийдөө төсвийн төслөө боловсруулж өгч байгаа шүү дээ. Тэр хүмүүсийн л одоо бодож байгаа бодлыг л нийлүүлээд энэ тавьсан байхгүй. Тэгээ тэрэн дээр нь бол хязгаарлах шаардлагатай. Төсөв алдагдaltaгүйгээр ядаж төсөл нь гараад ирчих хэрэгтэй л гэж би л хувь хүнийхээ бодод. Зүгээр айл гэрээр төсөөлөх юм бол аав нь 100 төгрөг олж ирж байхад ээж нь 120 төгрөгөөр идэж унаал гэдэг байгаа байхгүй. Ээж нь 100 төгрөгөндөө л багтаагаад идээд уучих хэрэгтэй байхгүй. Гэтэл бодит амьдрал дээр чинь дахиад юм гарч ирэл нэмэгдэн ш. Тийм байх чинь яагаад ингэж энэ бол өөрөө юм санхүүгийн сахилга батгүй байна гэж л ойлгоод байгаа шүү дээ. Хэрв төсвийн орлогоо өөдрөгөөр төсөөлсөн бол зарлага энэ дотроо багтааж илүү гаргахгүй байх боломжтой. Гэтэл засгийн газар алдагдaltaй төсөв батлуулах гэж байгаа нь хэд үрлэгэн байна гэлээ.
Гэхдээ эх оны төсвийн төсөлд төр өөрийн зардлаа хэмнэх, оновчтой байдлаар дахин хуваарлах, төрийн үйлчилгээг захимжуулах зэргээр бүх шатны төсвийн байгууллагууд хэмнэлтийн горимд ажиллахаас гадна төрийн захиргааны албан хаагчдын оронтойг хязгаарлаж, сайд нар нэгээс илүүгүй зөвлөх туслахтай байх. Дэд сайд төрийн нарийн бичгийн дарга дундаа нэг туслахтай байх. Засгийн газрын агентлаг нэгээс илүүгүй дэд даргатай байх. Бүх шатны сургалт, семинар, хурал зөвлөгөөнийг цахимаар зохион байгуулна гэж тусгаад байна. Мөн зарим төрлийн зардлыг 100% хязгаарлана гэж заалаа. Үүнд төрийн захиргааны төв байгууллагуудын тээвэр, шатхуун, гадаад албан томилолт, зочин төлөөлөгч хүлээн авах, тавилга, эд хогшил худалдан авах, ном хэвлэл худалдан авах, хэвлүүлэх, сурталчилгаа хийх, бэлэг дурсгалын зүйлс бэлтгэх, биеийн тамирын уралдаан тэмцээн зохион байгуулах, байгууллагын болон салбарын тэмдэглэлд өдөр ой тэмдэглэх, баяр ёслолын арга хэмжээ зохион байгуулах, салбартай холбоотой киноны уран бүтээл хийх, тусгай чиг үүрэг гүйцэтгэхээс бусад байгууллага шинээр автомашин худалдан авах, албан конторын барилга шинээр барих зэрэг зардлууд багтсан. Гэвч төсвийн зарлага орлогоосоо давсан хэвээр байна. Төсвийн зарлагын өсөлтийн талаар улсын хурлын гишүүн Ганбаатрын асуултанд сангийн сайд Жавхлангийн өгсөн хариултыг хамтдаа сонсъё. Төсвийн зарлагын дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хувь Монголд бол 38%-тай сангийн яамны тавьсан тоогоор. За олон улсын дундаж бол нэг 28%-тай байгаа. Хөгжингүй улсуудын бол нөгөө орлого өндөр олдог улсууд бол зарлагаа бол сайн гаргадаг л та. Манай улсын хувьд бол ингээд орлого бага олдог. Тэгээд төсвийн алдагдлыг дандаа зээлээр хаадаг. Ийм улсын хувьд бол үнэхээр ирээдүйд өөрөө үйлдвэрлээл яваад байгаа юм. Тэгээд энэ тоог нь юг харуулж ийн гэвэл төр хитрхи данхар байгааг л харуулж байгаа. Энэ зарлага байнга өсөж байгаа. Би яг энэ тооноос хараад хэлж байгаа шүү. Тэгээд манай дээр ч юм бол ингээд төсвийн зардал ингээд жилээс жил занхаагаад байдаг. Урсгал зардал. Хөрөнгө оруулалтын зардлууд нь дандаа зардал үйлдвэрлэл хөрөнгө оруулалтыг бий болгодог. Сумын төвийн, соёлын төв, бассейн эсвэл одоо юу гэх юм, иргэний төв мөвч шиг нэг ийм ингээд дандаа тийм зарлагын юунуудыг оруулдаг. Тэгээ энийг одоо яаж засах вэ? Сангийн яам засгийн газарт одоо энэ талаар яригдж байгаа зүйлүүд байна уу? За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэр төсвийн зарлага талд ярьж байгаа бодлоготой бол 100% санал нийлж байна. Ер нь бол төсвийн зарлага талд бид урсгал зардал, хөрөнгө оруулалтын зардал гэдэг тусдан салгаж харах хэрэгтэй. За урсгал зардлын хувьд бол статистик тоо бол нэг ийм байгаа шүү. За урсгал зардал дотоодын үлдэгдэнд харьцуулж үзэх юм бол 2016 онд 27% байсан байна. 17 онд 25.9% боллоо. 18, 19 онд 23, харин 2021 онд буюу энэ ковидын үед 30% болсон. Өргөн баригдсан 22 оны урсгал зардал бол дотоодын бүтээгдэхүүн эзлэх хувь хэмжээнд 28% байгаа. За энэ тоо бол манай бусад орнуудтай харьцуулах юм бол ялангуяа эдийн засгийн бүтцийн хувьд ойролцоо орнуудын хувьд бол бид нэг тийм гоцхой дээшээ доошоо тоо байхгүй. Харин хөгжингүй орнуудын хувьд бол бид бага талдаа орно. Хөгжингүй орнуудтай харьцуулах юм бол таны ярьж байгаа хөрөнгө оруулалтуудын хувьд дараа нь урсгал зардлыг улам тэлдэг ийм хөрөнгө оруулалтуудыг аль болох татгалзах хэрэгтэй гэдэгтээ бид 100% санал нийлж байна. Яг энэ бодлого хөрөнгө оруулалтын хуваарлалтаар 22 оны төсвийг өргөн барьсан байна. За ялангуяа энэ жил одоо хойтон 22 онд эхлэх шинэ хөрөнгө оруулалтуудын хувьд бол зам тээврийн яам, эрчим хүчний яам, за эрүүл мэндийн яам, барилга бот байгуулалтын яам гэдэг. Энэ дэд бүтцийн яамдуудын эхлэх шинэ хөрөнгө оруулалтын хэмжээ нийт хөрөнгө оруулалтын 60% байна. 60%. За эдгээр хөрөнгө оруулалт нь бол дараагийн урсгал зардал гэхээсээ илүү эдийн засгийнхаа хөгжлийг дэмждэг, бизнесээ дэмждэг, дунд урт хугацаанд манай эдийн засгийн өрсөлдөх чадварыг сайжруулдаг, өртгийг бууруулдаг ийм одоо хөрөнгө оруулалтууд руугаа бид түлхүү анхаарч 22 оны хөрөнгө оруулалтынхаа багцыг өргөн барьсан байгаа. Засгийн газраас эрүүл мэндийг хамгаалж эдийн засгаа сэргээх 10 их найдын цогц төлөвлөгөө хэрэгжүүлж эхэлсэн. Үүнтэй холбоотойгоор эдийн засаг сэргэж уул уурхай боловсруулах үйлдвэрлэл, барилга, үйлчилгээ, худалдааны салбарын үйл ажиллагаа идэвхжнэ гэж таамаглаж байна. Мөн эх оны төсвийн төсөлд хөгжлийн төслүүдийг эхлүүлэх, хүртээмжтэй өсөлтийг хангах, экспортыг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг дэмжих замаар эдийн засгийг сэргээх шинжилэл хийнэ гэж тусгажээ. Гэсэн чи манай улсын төсөв уул уурхайн түүхэд бүтээгдэхүүнээс шууд хамааралтай тул хит өөдрөгөөр төсөөлөх нь эрсдэл дагуулна гэж судлаачид анхааруулж байна. Төсөөллийн төсөв энэ сэдвээр 8.1 нэвтрүүлгийн ээлжид дугаараа үргэлээ. Нэвтрүүлэг бэлтгэсэн редактор Батцая, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Цэвэлмаа Анхвалд.